Тэргүй эгнээд нууцлаг Баатар мэт ажиллаж буй эмч зөвлөгч нартай хамгаалтын хувцас хийж байгаадаа маш их баяртай байна. Корона гарсантай холбогдуулаад биднес болохоор зэрэг ямар ч борлуулалтгүй, ажилгүй болцсон байсан. Биднес чи одоо гэртээ л хүүхдээ авцгаагаад байж байсан. Харин дэлхийн зам биднээсээ ингээд дэмжиж биднээсээ ажилтаа болгож байгаад айгүй баяртай байна. Тэгээ бид нар чинь доод нь 2-оос 6 хүүхэдтэй дандаа тийм хүмүүс байгаа. Энэ хамгаалтын хувцас маань тэргүүн эгнээнд ажиллаж байгаа хүмүүсүүдэд очих бөгөөд Ойдлын бүлэг маань COVID-19-ийн эсрэг тэмцэж байгаа нуугдмал баатруудын нэг юм.